TBC Compass application хурууны үзүүрээр хөрөнгөө удирдъя. Сайн байна уу? Та бүхэнд TBC Compass application ашиглан данс нээх зааврыг хүргүүлж байна. Аппликейшнаа татаад голд байрлах ногоон товчин дээр дарж унд цаасны данс нээх хэсгийг сонгоно. Та бүртгүүлэхдээ утасны дугаар болон имэйл хаягийн аль нэгийг сонгон бүртгүүлэх боломжтой. Утасны дугаар болон имэйл хаяг нууц үгээ хийсний дараа үйлчилгээний нөхцөлтэй танилцаж зөвшөөрнө. Үүний дараа таны утас болон имэйл хаяганд баталгаажуулах код ирнэ. Баталгаажуулах кодоо хийн бүртгүүлсний дараа амжилттай бүртгэгдсэн талбар руу шилжинэ. Та иргэний өмнөхний урд болон хойд хэсгийн зургийг файл хэлбэрээр хавсаргаж хувийн мэдээлэлээ оруулж өгнө. Үүний дараа дансны хураамжаа төлснөөр таны бүртгэл амжилттай хийгдэнэ. TBC Compass application хурууны үзүүрээр хөрөнгөө удирдъя.